High Living таван зүрхний тайлал. High Living компани нь 1996 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд өдгөө дэлхий даяар хурдацтай өөрчлөгдөж буй бизнесийн орчинтой хөл нийлүүлэн үйлчлүүлэгчдийнхээ амьдралыг дээшлүүлэхийн төлөө түгээлтийн дэвшилд тэргүүлэгч байр суурийг эзлэн хөгжин дэвшиж байна. High Living салбартаа анхдагч, хэрэглэхэд хялбар интернет дэлгүүр, орчин үеийн захиалгын шоурум, түгээлтийн цогц систем тулгуурлан гишүүддээ хамгийн чанартай бүтээгдэхүүнийг хурдан, хялбар худалдан авах боломжийг олгодог нь бидний давуу тал юм. High Living үүсгэн байгуулагдсан цагаасаа гишүүн төвтэй үйл ажиллагааг чухалчлан хэрэглэгчдийнхээ итгэлийг дааж өндөрт өргөж чадсан учраас бүгд найрамдах Солонгос улсын шилдэг брэнд, хэрэглэгчдийн найдвартай түнш гээд тогтвортой үйл ажиллагааны баталгаа болсон олон арван шагналыг хүртэн бардам итгэлтэйгээр ажилласаар байгаа билээ. Тиймээс үл орлох туршлага бидэнд бий. Амжилт. High Living нь олон зуун шилдэг үйлдвэрлэгчид дундаас хамгийн чанартай сайн бүтээгдэхүүнийг сонгон шалгаруулж, хэрэглэгч үйлдвэрлэгч хоёрыг шууд холбон хоорондох түгээлтийн зардлыг бууруулснаар бизнесийн үр ашгийг гишүүн бүртэйгээ хуваалцах боломжийг бий болгодог. High Living нь үйлдвэрийн буюу анхны үнэ, өндөр чанар, баталгаатай бүтээгдэхүүнийг санал болгохын төлөө ажилладаг учраас High Living-тэй нэгдсэн 6000 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн хэдийнэ хэрэглэгчдийн таашаалд нийцсэн өндөр хүлээлт, эрэлт хэрэгцээг бий болгож чаджээ. Өндөр чанартай бүтээгдэхүүн, оновчтой маркетингийн үр дүнд High Living нь оны шилдэг брэнд, онлайн худалдааны тэргүүлэх шагнал, хэрэглэгчдийн найдвартай түншээр удаа дараа шалгарсан нь бидний үнэ цэн, өсөлт хөгжилтийг илэрхийлнэ. Бидний амжилтын буйхай нь ирээдүйд ч тантай хамт үргэлжлэн орших болно гэдэгт итгэл төгс байна. Сэтгэл ханамж. High Living нь шилдэг бүтээгдэхүүн, тэргүүлэх маркетингээр үйлчлүүлэгчдэд сэтгэл ханамжийг бэлэглэсээр байна. Бид сайн бүтээгдэхүүнээс илүү стратеги гэж үгүй гэсэн үзэл баримтлалтай. Тиймдээ ч маш сайн бүтээгдэхүүн гаргахад үргэлж анхаарахын зэрэгцээ үйлчлүүлэгчдийнхээ санал сэтгэгдлийг хүлээн авч тэдний төлснөөс илүү гүгэхийг эрмэлздэг юм. High Living нь гишүүн төвт менежмент буюу гишүүд нь шууд худалдаа хийдэг давуу талтай. Хэрэглэгч үйлчлүүлэгчдээ гэр бүлийн гишүүнээ хэмээн үздэг болохоор тэднийгээ урамшуулж, баярлуулж, сэтгэл хангалуун байлгах цогц системийг бий болгон хөгжүүлсээр байна. Чанарыг мэдэрч, бусадтай хуваалцаж, хамтдаа аз жаргалтай амьдарцгаая. Итгэл. Шударга оновчтой урамшууллын төлөвлөгөөгөөр тогтвортой амьдрал, аз жаргалыг бэлэглэсээр байна. Итгэлцэл бол компанийн тогтвортой хөгжлийн үндэс гэдгийг гүнээ ухамсарлан, үргэлж шударга, ил тод бодлого хэрэгжүүлэн, үйлчлүүлэгчдэдээ бодитоор урамшуулан дэмжиж байна. Бид үйлчлүүлэгчдэдээ тэргүүлэх зэрэглэлийн олон зуун компани 6000 гаруй нэр төрлийн гоо сайхан болон эрүүл мэнд, гэр ахуйн хэрэгцээний өндөр чанартай бүтээгдэхүүнийг хямд хүргэхийн зэрэгцээ гишүүдийнхээ ашиг орлого, тогтвортой өсөлтийг хангасан амьдрал төвт, гишүүн төвт менежментийн стратегийг амжилттай хэрэгжүүлж байгаа нь итгэлийн галыг улам бүр бадрааж байна. Найдвар. Амжилтанд хүрч, өөрийгөө нээж, дээшээ тэмүүл. Итгэл даах үйлчилгээ, шударга бодлого, нээлттэй үйл ажиллагаа биднийг хэрэглэгчтэй минь улам ойртуулдаг. Итгэл найдвар бол High Living-ийн үндэс суурь билээ. Гишүүд нь шууд худалдаа хийдэг давуу талаа ашиглан илүү олон хэрэглэгчдэд чанар сайтай бараа бүтээгдэхүүнийг хамгийн тохиромжтой үнээр нийлүүлэхийг бид зорьдог. Тиймдээ ч амжилтанд хүрэхийг хүсдэг бүх бизнес эрхлэгч гишүүддээ хамгийн сайн боломжуудыг нээж өгөх нь манай байгууллагын үзэл баримтлал, философи юм. Чанартай бүтээгдэхүүн, шилдэг системийг ашиглан бие даасан бизнесээ бүтээ. Хуваалцах. High Living хайрл, хуваалц, элбэг хангалуун, аз жаргалтай амьдр. Компани болон гишүүд хамтдаа нийгэмдээ хувь нэмэр оруулж, сайн сайхан бүхнээ бусадтай хуваалцдаг билээ. High Living энэ бол найз нөхөд, гэр бүл, хөршүүдтэйгээ хорвоогийн хамгийн гэгээлэг замаар баяр жаргалтай алхах боломж юм. 20 гаруй жилийн турш тогтвортойгоор бидэнтэй хамтарч анхны үнээр бараа бүтээгдэхүүнээ авахын зэрэгцээ эрүүл мэнд, аз жаргал, элбэг хангалуун байдлыг нөхөрлөлтөйгөө бий болгосон гишүүдийн минь итгэл бидэнд хамгаас чухал. High Living бол үдлээд өнгөрөх зогсоол биш. Үндэсний төдийгүй олон улсын хэмжээний компани. Аз жаргалтай, итгэл дээр суурилсан нийгмийг цогцлоохын төлөө хамтдаа хөл нийлүүлэн алхацгаая. High Living. Тантай хамт байх 100 жилийн эхлэлт.